Дэлхийн циркчдийн өдөр Монгол Улсын циркийн сургуулийн 85 жилийн өг тохиолдуулан Төв талбайн том асарт циркийн өдрүүд арга хэмжээ энэ сарын 22-ны өдрийг хүртэл үргэлжилнэ. Тэгвэл тус тоглолтыг сурагчид анкамт олноороо зорин ирэх нь илбэг байгаамаа. Энэ бол давгүй шүү. Ер нь их сайн номертэй. Тэр нь их гоё л байна. Тэг үзүүштэй. Тэгээс цирк нөө ойрд үзэг болохоор бас гоё нэ. Би найзуудаар үзэж гинөө. Би тэд өчигдөр үзэх гэсэн чинь үнэтэй гэж бодоод тэгэл за ер нь өнөөдөр үзэдөө гэд ирсэн байгаа байхгүй юу. Тэгээд гадаа бас гоё ээ. Тэгээ бас би цирк мөр ер нь их үздэг юм өө. Тэгээд одоо гоё үзээгээл явчихна. Бүх насныхан гэр бүлэрээ Төв талбайг зорж циркийн үзүүлбэрийг үзэх боломжтой. Тоглолтод Монголын циркийн 230 орчим уран бүтээлчид оролцож байгаа юм а. Тэдний хувьд Төв талбай дээр циркийн тоглолтыг хийснээр иргэдэд илүү ойрцсон гэж үнслээ. Зэрлэгтэй амар гоё, алга тааш хүмүүс үзсэн өстой гоёсон. Амар тийм гоё. Жохон л тарсан. Өглөө ирэхэд амар хүүтэн л байсан. Циркчид маань орхоор өнгөө, тоглолтын газаргүй, циркийн сургуульд байргүй гэж байгаа. Энэ мэдээлэлдээ бас тэр засагтаа дуулгаад циркчид маань ингээ амьтай байгаа шүү, амьдарч байгаа. Эднэрт одоо төр засгийн дэмжлэг хэрэгтэй гэдгийг бас үзүүлж зүгээр хоосон ярьж хоосон жагсах биш. Нийслэлийн ард түмэнд энэ тоглолтоороо дамжуулж мэдээлэл хүргэж байгаа бас нэг талын онцлог юм уу гэж бодож байгаа. За манай цирк бол хувьд гараад удаж байгаа тийм үү. За маш олон продакшн хамтлагууд байгаа. Өөр өөрсдийнхөө хувьдаа бэлтгэлүүдээ байнга хийж яадаг бид нэр цирк бол байнгын бэлтгэл хийх орон заалаар ингээд байнга бэлтгэл хийж яадаг. Тэр хамтлагууд маань өөрсдөө шууд тэнд хийж байгаа бэлтгэлүүдээ хангаад энд хурж тоглож байгаа нь онцлогтой байна. Маш сайхан бэлтгэлтэй бүгдээр нь сэтгэл ханамж дүүрэн байгаа. Циркийн сургуульд гоё том сургуультай те олон улсын жишгт нийцсэн тийм гоё сургуультай бэлтгэл хийх гоё том заалтай болчвол Циркчид өөрсдийн гэрсэн байргүйгээс хуваараа байр түрээслэн бэлтгэл хийх гэх мэтээр бор зүрхээрээ өдийг хүргэсэн гэдгийг циркчдийн төлөөлөл онцолсон. Мөн энэ удаагийн циркийн үзүүлбэрийг зорин ирэх хүмүүсийн цуваа их байгаа нь Монголын ард түмэн циркийн урлагаар дутагдж байгаагийн тод илрэл гэдгийг тодтоглоо. Иймд цаашид төр засгаас дэмжиж циркийн урлагийн хөгжилд бодиттой хувь нэмэр оруулахыг хүссэн юм а.